Азтай охины сэргэлт, өдөр 11. Элбэг байдал бол миний төрөлхийн эрх. Сайн уу, эрхэмсэг охин минь? Хангалуун баян амьдрах, баяр баясгалан мэдрэх, хүсснээрээ бүтээх гэдэг чинь зөвхөн азтай хүмүүст тохиолддог зүйл гэж чи боддог байсан уу? Өнөөдөр бид энэ хуурамч итгэлийг бут нэргэнэ. Баялаг зөвхөн мөнгө биш. Энэ бол эрүүл мэнд, боломж, хайр, талархал, дотоод тайвшрал, цаг хугацаа, урам зориг гээд бүх түвшний хангалуун байдал. Элбэг амьдрал бол чамд төрөлхөөс заяасан байгалийн орчин. Чиний хийх зүйл бол зөвхөн хаалга нээх. Сэтгэлийн шивнээ. Би энэ ертөнцөд санамсаргүй ирээгүй. Би элбэг байдалтай хамт төрсөн. Тасалгаагүй агаараар амьсгалж, хязгааргүй тэнгэр доор алхдаг шигээ хязгааргүй хайр, мөнгө, боломжийг хүртэх эрхтэй. Би хангалттай, би үнэ цэнтэй, тиймээс би хүлээж авахдаа өөртөө итгэлтэй, баяртай байдаг. Өнөөдрийн дасгал: миний элбэг байдлын орон зай. Нэгдүгээрт нь тэмдэглэлийн дэвтэр дээрээ бич. Би яг одоо ямар байдлуудад хангалуун байна вэ? Таатай мэдрэмжүүд, жижиг ч бай хамаагүй сайхан боломжууд, эрүүл мэнд, хайр гэх мэт бүгдийг жагсаа. Хоёрт дараа нь бич. Би ямар зүйлсийг хүлээж байгаа вэ? Тэгвэл би тэднийг хэрхэн урьж оруулж чадах вэ? Амьдралд захиалга өгөхийн тулд чи эхлээд нээлттэй байх хэрэгтэй. Тиймээс талархаж байгаа зүйлсээ мэдэр, дараа нь хүссэн зүйлсээ тунхагла. Гуравт сүүлд нь нэг өгүүлбэрт багтаан тунхаг бич. Жишээ: Би хязгааргүй боломж, хайр, баялагийг хүлээн авахад бүрэн бэлэн байна. Энэ дасгалыг 7 хоногт 2-3 удаа хийвэл элбэг байдлын давтамжинд наалдаж эхэлнэ. Affirmation. Элбэг байдал бол миний төрөлхийн эрх. Би бүтээх, авах, хуваалцах бүрэн чадвартай. Намайг хүрээлэх ертөнц надад хайр, боломж, баялагийг өдөр бүр илгээж байдаг. Элбэг байдал гэдэг бол хэт их хүсэх биш. Энэ бол дутуугаа нөхөх ч биш. Энэ бол өөрийгөө хангалттай гэж мэдэрч түүнийгээ байгалиараа урсгах чадвар. Тэгэхээр өнөөдөр хангалттай байгаа бүхэндээ таларх. Илүү ихийг хүсэхдээ ичихгүй бай. Элбэг байдлыг урь, өөрийгөө хангалттай гэж өөртөө батал. Чи элбэг байдлыг бүтээж эхэлсэн. Одоо бол зүгээр л хаалгаа нээх цаг. Баян бүхнийг хүсье. Чиний дотоод аяллын хөтөч Марла.